сайд нь 9 литр авч байгаа дурсчаар. Өдөрт 18 литр гэсэн. 18. Манай өхөрнүүд таслагын шалгуулсан бас маш сайн өндөр. Тэжээлэг яа гэдэг. Тэгэхээр энэ дөрвөн гадараа өөрөөсөө эрдэнэ шиш тарьсан. Дараад энэ чинь дар шодгоод бидтэй тавцсан байгаа юм. Тэжээлийн үн ямар байна? Тэжээлийн үн бас яг харьцангуй боломжтой. Дөрөөр нь оруулаад сачиж. Энд одоо яг ингээд 10 айл байгаа. Энэ 10 айл бол одоо Улаанбаатар хотоос шилжиж ирсэн энэ хүмүүс шинээр хөдөөд одоо аж ахуй яаж ирэх юм бэ гэдгийг суралцж байгаа анхан суралцлагч нар. Ихтэй энэ хүмүүс бол айгүй зоригтой хүүхдээ одоо сумын сургуульд өгөөд тэгээд амьдралынхаа зорилго болгоод хөдөө аж ахуй зорилго болгоод хүнсний өвсгөлийг бас ингэ дэмж гарч иж байгаа баяртай байгаа. Хайр хотод амьдарч байгаа тэгээд өдөө гарч ирсэн юм те. Хоёр хастайж байгаа болчихсон. Би ч болохоор барилгын Төсөвч. За. Хотод боломжийн ажилтай, цалинтай боломжийн захаар биш. Гэхдээ яг хөө ерөнхийдөө энэ хөдөө аж ахуй үр хөвгтдээ өвлөж үлдээ хийн те илүү том юм хийгээ тэгэл зорж ажиллаж байна. Манай хүн чинь тэгээд дөнгөж гунж атах дээр эхний жилдээс өсөөний ёсоогоо боломжийн гэсэн үг. Эх жилдээс адилхан 25, тэрний дараа жилдээс тэр 35 мавроо бас адилхан өсөлтөд явна гэж бодож байгаа шүү.